судлын хүрээнд 6 салбар багтдгаа. Үүний нэг бол хоёуны өмчийн газар төвчлөлт шатар сайд ажилласан юм. Өнгөрсөн онд хийсэн ажлыг дүгнэж цаашид баримтлах бодлогыг хэлэлцлээ. Анх 1990 онд байгуулагдсан оюуны өмчийн газрын үйл ажиллагаа өнгөрсөн оны хүртэл унтаа байдалд байсан гэхэд болно. Тухайлбал хэвлэл мэдээллийн байгууллагууд нь зохиогч эрхийг аваагүй бүтээл ашигладаг, кино, дуу зэрэг олон оюуны бүтээлийг цахим хуудаснаас үнгүй татдаг зэрэг олон зөрчил байсан. Харин одоо харьцангуй өөр болсон гэдгийг тус газрын дарга хэлж байна. Монголчууд бүгдээрээ оюуны бүтээл бүтээхэд бүтээсэн бүтээлээ зах зээлийн эргэлтэнд оруулж оюуны өмчийн харьцааг өнөөгийн дэлхийн нийтийн төвшөнд авч явах ийм сорилттой болсон байгааг харагдчих. Монгол сайн бүтээл гаргаж түүнийг үнэлж ашиг олох боломж дутмаг. Тухайлбал сайн бүтээл гаргахын тулд цаг хугацаа, тодорхой хэмжээний мөнгө шаардлагатай болно. Тиймээс энэ байдлыг өөрчилж, уран бүтээлч, зохион бүтээгчдэд дэмжиж, тэдэнд зээл олгох боломжийг бүрдүүлэхээр төлөвлөж байна. Оюуны бүтээлийг бид үнэлж, цаашдаа энийн баталгаа болгож, санхүүгийн баталгаа болгож зээл хүртэл авах хэм боломжийг гаргаж өгье гэсэн асуудал ярьж байна. Оюуны хүмүүс өдөр шөнөгүй ажиллаж маш их одоо зүйл уншдаг мөртлөөс яг барьцаа өнгө тавиад зээл аваад тоног төхөөрөмж юм уус гоё шин юм хийж чадахгүй. Тийм учраас тэр оюуны бүтээл нь үнэхээр үнэлэгдэж чадж байгаа юм бол тэр оюуны бүтээл нь бол банкны барьцаа болгож тэгээд тэрүүгээрээ өшөө олон зүйлүүд хийсэн мөртлөө юм асуудал яригдаж байгаа. Түншлэн Чингис хааны албан ёсны нэр хөрөг, соён, бэлэгдлийг дуртай нэг нь хэрэглэж болох хэсэх за хаан тавих ёстой талаар анхаарах оюуны өмч болон патентийн талаас нь хуулийн төсөл бэлтгэх саналыг шатар сайд гаргалаа. Мөн оюуны өмчийг баталгаажуулах, мөн Монгол брендийг бий болгох, дэлхийн оюуны өмчийн байгууллагад бүртгүүлэх чиглэлээр ажиллах хэрэгтэй байгааг оюуны өмчийн газарт шатар сайд датгсан юм а.